Ээ сайн байна уу? За бүгдээр нь Hi энэ өдрийн мэндийг guys. хүргэе. Тэгээд өнөөдрийн Car Podcast маань их хэлж байна. За. Холонтойгоо эхэлж гээ. Тэгээд киноны найруулагч болон дуучин сайн байна. Хоёлаа энэ дүр гээ. За за. Би дуулдаг. Тэгээд намайг дуучнаар бас дуулдаг айгу олон хүмүүс мэддэг. А гэтте миний яг өөрийн үндсэн мэдрэл бол киноны найруулагч. Тэр үедээ одоо ингээ унтаа ийсэн. Одоо ингээ оюутан байхад ийдэг штэ ингээ унтаа л явал нэг унтаа ягаад ийдэг штэ. Яг төгснөхийн дараа гинт ухаарал. За тэгээд би Монголд хамгийн их очиод яг юу хийх вэ гэдэг айгу бодсон байхгүй юу. Тэгээд би бас яг тэр үед ойлгож байсан байхгүй юу. Нэрээ би эмхтэй хүн бас яг найруулагч мэрэгчлэг яг тохирсон юм уу тий. А гэхдээ мэдээж Swiss чинь Монголын айгу том байгууллага тий. Хамаг л одоо уран бүтээлчдээ бас бэлтгэж гаргаж байгаа юм байгууллага учраас бас энийг ярихгүй байх юм бас аргагүй л дээ. Ер нь бол бүр амар hungry явж исэн байгаа байхгүй юу тий. Нэг юм хиймээр санагдал. Тэгсэн чинь зүгээр airport дээр онгоцны бодол дээр би амраахтай танилцсан байхгүй юу. Жүжигч амраахтай. Тэр кино бол бүр үнэхээр яг надад асар том бас яг тустай бүр сургууль шиг юм болж байгаа байхгүй юу. Одоо Монголд яаж кино хийдгийг те. Тэг гадны уран бүтээлчд Монголд ирээд ямар асуудал тулгарч ийн гэл те. Найз нь харсан чи ном гаргасан байсан те. Тийм ном гаргасан. Номын талаар гоё яриа. Тэр ном бичсэн гэж бас амаргүй те. Өгөн гэ тавчирсан кино урлаг гэж юу юм. Кино урлаг оо 5 мм-с бүтэн ч гэдэг юм уу те зураг дүрс дуу аваа энэ чинь гэл бүх л олон юм орж штэ дизайн гэл те. За холдонгийн хувийн амьдрал руу орвол сайн сайхан юу вэ? Хувийн амьдрал уу кино шиг кино шиг. Тэгэл хад жаргалын нууц нь тэгэл хайр илгүү дээ. If I can make it or not. Хүний яг одоо цаг өнгөрсөн цаг ирээдүйн цаг хоорондоо холбоотой гэж байгаад боддог байхгүй юу? Тэгээд тийм ч ихраас би дижаву гэдэг юмд аягүй итгэдэг. Миний бас тийм дуудахгүй гарын дижаву гэдэг юм шиг. Надад чаралтай ингээл яг specific нэлээгийн энэ аяад ингээл Мексикод амьдардаг. Тэг яг энд ингээл Аазууд амьдардаг. Яг энэ аяад нь багчууд нь амьдардаг. Ингээд би нэг 90 оны хүүхэд гэдэг дуу бичсэн байхгүй юу? Чиний аялдаа. 90 оны хүүхэд болохоор гэлээдэг. Яа, өөрийнхөө дуу юу гэсэн юм бэ? Энд тохиолдож